аяны тухай. Адилтхан ойлгох хэсэг нь таны ухаан. Авах гэхээр хандах чихний зугаа. Амжуулан дамжуулан ихнүүдийн дуугаа. Йоо, finally бид машин авч чадлаа. Одоо цаг 8 сарын 20 нуу, 21 нуу, 21-ний 12 цаг болох чинь 11 цаг 45 минут. Тэгээ бид хоёрын яг raw reaction бол яг ийм байла. За, өнөөдөр юу болов? Яах чийсэн чи юу болов? Би тэр харин хөдөө явах гад. Тэгсэн маань машин маань жоохон бүтлгүүтэй, тэгээд Чингээс орж байгаа. маргааш өглөө эрт гарахаар болсон. Өнөөдөр би бөөнөрөө эндээ хончоод явна энийгэнд. Тийм. Манай томчууд байна. Тэгээ одоо би тэгэд Манай цаг аялал нөхцөөгөөд ингээд Чи өөрчлөгдөөд хөдөөний влог хийх юм шүү. харин хийж шүү дээ одоо ингээд. Манай аялал өөрчлөгдөөд хоног нэг хоногор сунаад 6 хоногийн аялал болсон. Эхний өдрийн аялал маань энэ нэгэнд үргэлжилж байна. Тэгээ би тэгэд одоо. Уун за. Одоо тэгээ бид тэг дарангуй явчихнаа. За, надад байхгүй. Шаргийг тасарлаа. За, сая бид нар Шар гэгээ гэдэг монгол кино үзээд, тэгээд одоо Монгол гэдэг монгол кино үзээд Ойлгох нь яах нь үзье. Ойлгох нь уу, яах нь үзцгээе. Дээшний жилиг үлээд ийшээ шүү. 2 цагийн өмнө. 2 цагийн өмнө. Хөөй хөөй хөөй. Аа, мөмгүүдээ гэж. Йоо, finally бид машин авч чадлаа. За, тэгээд замдаа уулзцгаая. Эцэст нь нэг юм машин авлаа тий. Яа, би энэ хийж авах бүх бичлэгнээр ээ. Бэлэн байна. Go party. Гурван ахтай. Хинтим жаргалант дээр явж байна. Бомба цайт шиг шиг хурах хурах шиг юм. Хар алтан шүү. Эрдэнийн заяа минь Монгол хүнний шүтэн минь, шүтэн минь. Би од биш энгийн монголч тод байв. Хамгийн болсон том зорилго бурдаа тавиад тосч суулгүй зүтгэх болсон зүтгэх тоолон амьдрал биднийг уурагшлуулан ажиллах тусам амжилт гэгчээр биднийг урамш Тэр штэ. За, ямар нутаг гинэ? Их эзэн Чингис хааны өлгийн нутагт ирлээ бид. Аа. Аа, өнцгөр. За, инхагийн дэрсэн. Ийм гоё хоолоор дайлж. YouTube дээр тавигдсан шүү андаа. Хил хамаа цэгнэрээ. I think it's both, guys. Mongolian traditional dumpling. За, пампар яасан бэ? Пампар яасан бэ? Пам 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 пара па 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 пам пара па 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 пам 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 пам. За, энэ одоо манай аймгийн 10 жил баригдсан одоо чуулган. Энэ маа чуулган байна. Энэгээр мат, энэгээр мат. Яг мордох тайцсан гэж. Энэгээр хөдөө. Оо, энэ техниктэй юм. Я амар өндөр юм биш нэ. Айгаад байна. Оо нөгөө тал. Алхаар нааш алхаа чи юм гэр бүлийн зураг шиг. Маяг л байна. За энэ гурыг хэр хурдан гэдгийг үзэж байна одоо. За за 1 2 3 гэж тоол. 1 2 3 и хэргүй шүү. И дэргүй шүү. 1 2 3 и. 1 2 3 4 5. Камертайгаа ажилладаг өөрөө guys. Аа. Оо. Э, одоо дөрдөө ороод өг. Наад хөдөлгөөнөө бол одоо. Э, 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 э. Э, э. Одоо цаг хэд болж байна? 우리 슈디 집게 신희 Яхан хэмээх хийсэн банштай. Өндөр янзын Маш ордоо. Шингэдэггүй нөр. Маш ордоо. Чаа. Яасан нэ? Өчигдрөөс ажил хийсэн байна. Хомсон найт тарсан байна. Байхгүй болсон. Завсартай гинэ. Хумсан байх. Чинийх яасан чинийх гоё л шүү дээ. Миний хумс хуурсан энэ нэр. За чи өөрөө эцээр байгаа хумсан. За замд гарья. Хин онгочв да ёо. Аа за. Одоо чинээсээ дадлын зүг зам гарсан бай. За бензин break лээ. Энэ хоёр тэр зан TikTok бид хоёрын чийлрэлт. Энд нэг унталт. Унтдаггүй вил гэдэг юм те. За унтгийн унтах гэсэн. За. Жаргалтхан жаргалтхан дэлгэр хаан маань руу чинь өв сайн байгаа юм шиг үлээ те. Тий, жаргалтаанд гайгүй. Дэлгэр Тийшээ хаан жаргал Яхаа ах нь гарч ирээд байсан. замчлаад дадал авч Сүхбаатар ч гэсэн ямар ч өвс. За би тэгээд гүзээлхэн түүхүүгээд тэр үнэхэр байх энэ хараа нохон шүү юм. За. Боромж цохиулаад уусаа яаж 8 сарны сүлэр гүзээлсэн байх вэ? Аа. Яг болж болж. Чи ингэж ахуулсан доор надад нэг гой санаа чи наатаа. Facebook-аар надад миний Facebook-аар ажиллаа. Бүргүү наашаа. Нүрээ. Аа юм чи. Энэ өөр гарч шүү баг. Уу яа та нар явчихваа. Шүтэн төгөлдөр цогцолсон ажмаа Монгол оячны дэди шүтэн эрмний хүлгээ хардал жанжин бэсэг Тэнгэрийн хүлэг хонгор зээрдээ Би гадар илүү тайм л. За дадал ирсэн. Сон бэ. 3000 хүн. Влогонд хоёр дахь өдөр мэд хүргье. А яваад байгаа. Гадшар нутгийн тэнгэр доор нүрсэж ирсэн хүлэг мэн Гарамраа ичдэхэ Төлөвлөсөн цагаан адууд гэдэг бас сонирхолтой байсан байхгүй. Тэгээд энэ одоо энэ сэлэм тэр хүн дээр байсан Тийм одоо ном эдэн учир гэж яасан. Одоо цойжин буuna гэж ярьдаг юм да. Тэр юм ном тарин уншаад газар болоос хөнгөдөг алга болдог юм. Тэгээд нөгөө ном Морин эрдний шинжин төгөлдөр цогцолсон ажмаа Монгол оячны дэди шүтэн эрмгийн хүлгээ хардал жанжин бэсэг Тэнгэрийн хүлэг хонгор зээрдээ. За бид хэд сая зөндөө хөөрхөн зураг авахуулаад ийм гоё хувцас өмсөөд ийм хөөрхөн байж байгаад одоо хувцас тайлнаа. За тайлмааргүй саач. Аа. Одоо тэг зөндөө гоё зургуудын та нарт тавиа. Зөндөө гоё зураг авсан. Гал шарнутын тэнгэр доор дүрсэж ирсэн хүлэг мэн гараа За хойлоо дайчч болъё. Надлын хэдэн дэлгүүр авах чинь. Хоол их махаа. Амар цөв. Өндөр өндөр бүрээ цөв. Бүрээ цөвтэй бүрээ тохинтой. Бүрээ төхөн чаана уу? Чи штэ. Чи Оо, бүрээ яа. тохиос. Аа. Тийш үү зургийн энд оруулчих юм. Аа. Би битэр хүмүүсийн хоолны бүтээл ангаж битэр явчих юм авчаа тэгээд ирээд зүүн сэгсэрнэ юм. Би ерөөсөө ямар ч ямар ч машин унаад хөдөө явсан нэг ядардгүй. Би энэ машиныг унаад хөдөө машин бариа явсан чи жоохон ядарч байна. Харин яалтчгүй жоохон тиймэрхүү юм бол байна байна. Тэгтэй гоё юм те. Тэгтээ гоё. Хайчудаа. Хайчудаа. Юунд үтсэн? Энийг толгойн дээр усаж. Йоо. Хажигдслаа. Миний толгон дээр усыг өгөхөд энэ хоёр ингэж үзлээ шүү дээ. За яг уу. Let's go. За. Манай хүмүүс амралтнаасаа босч ирсэн. За тэгээ бид нараас бүгд үсээ агаагаад нүүр амаа будасгаад өнгө орсон. Одоо бид хэд гоё түүдэг гал дээр төмөс шараад идгээд байж ин манай залуучуул галаа түлцэн. Юу болж байгааг орж очиж харцгаая. Заах бахтай уулзаад айгу баярлалаа. Тэгээд бас хоёр найз маань тийм гоё тоогоо санаад байлаа. Баярлалаа. Найз маань сайн Hi vlog. Hi vlog. Тэр одоо дэлгүн болдог үзгээ явах чинь те. Тэ тэрийгэ үзчихэд голын эрэг дээр очиод гоё махшаарч идэ. Тэндээ далуу малгай тоглоод жоо жилээ. Өнөөдөр ер нь хүмүүсийн нүд жоохон хавдалтай байгаа. Өчигдөр сэтгэлийн ярилцлага хийсэн. Нашарда нүдэн бүлцсэн. Яхаа авсан нэг. Би бас таран хоёулыг нь. Тэгшин зогс. Дэлгүн болдог дээр ирсэн мэн. Гараа ингэ доош ингэ. За за. Монгол оячны дэди Үч 1 2 3 и. Лардын бүжиг Чингис хаан. Би 10 тоолъё. Хоёулаа энэ нуурыг тойрж уралдъя. Солиороо дээ. Тэг мань 2 минут тоолъё тэгвэл. Нойрыг туурж байл. Гайгүй шүү. Аа. Санаасаа наа. Энэ зүрх. 1 3. Та энэ дэнэ цай чанжи. Үчин торт байна. Манайхын зүгээр цайлаад сууж гин одоо. Тэгээ байж наа ийм гоё байгальтай газар ирсэн байна. За outfit check хийх чинь. За ийм. Энэ гутлан гэхдээ арай өөр шүү. Аха. За. Энийг топыг өмссөн тэгээ зүгээр жинстэй. Аха. За outfit check. Today's outfit is all black, I guess. Yeah. Same here. Гэтэ цагаан өмстэй. Nike Dunk, Hey. SB Dunk. Тэгээ энэ ингээд гоё цагаан бууг, миний төрсөн өдрөөр бэлгэлж исэн. Миний төрсөн өдрөөр бэлгэлж исэн. Энэ UP бэлгэлж исэн vlog байгаа шүү. Ийшээ оруулчих. Аа чи. Инхаа юу хийж байгаа тусалж байгаа юм уу? Яаж Өөртөө талхан дээр тавьж байна. Энэ юу хийж байгаа лээ? Цай чанж байна. За сүүгээ явуулъя. Манай эднэрийг ингээ ажлыг хийлгэж. Одоо цай мага альтраг шанараа өө. Би болохоор Entertainment. Чи өөрөө юу нэг гэдэг байгаа юм. Entertainment. За ямар болсон бэ? Амар гоё. Энэ аян амар байгаа. Давс хужир. Дажуур цай чанж. Одоо би тэгэхээр сангамсаад хийж идэх гэж байна. Ширмээ марцсан тэгээ зүгээр ингийн харилан таван дээр. Одоо би тэг даалгуулах гэж байна. Энийг дуудахгүй сте. Дуудахгүй. Наа чи. Анааш дуудахгүй. Наа чи нохоо тав. Йоо, надад нэг ганц чанлын нэрвэ. Тэрийг нь би мэдлгүй татаагүй маа. Тэгсэн чинь намайг ингээд жанлыгаа өгүүлгээд байна. Долоо шүү. Бас чэлээ байлээ л одоо гэж. Эхний раунд Анужи ялсан. Одоо хожигдох гэж байгаа. Одоо ингээд одоо нэг ингээд Оо за. Дасан гал шин Монгол шин Монгол алтраарсан манай сургууль Тавтанаар саргай алтан дэлхий Тавтанаар саргай асын одоо Ой амар Та идэг оруулах. Аа баяа баяа. За сайхан амарлаа. Сайхан бүгдийг бодож байгаа өргөч хануужаа. Одоо ийшээ гэж. Буцах замд машин уугаж байна. Би од биш энгийн монголч тод байв хамгийн голон том зорилго гурдаа тавиад тосч суулгүй зүтгэв олон зүтгэх тоолон амьдрал биднийг уурагшлуулан ажиллах тусам амжилт хэгчээр биднийг урамшуулан даван дээрээс доошоо хараад өргөн химэн битгий хан давааны цан даваа байдаг ардын сургаал үгсийг сан чадах чалчих хоёрын ялгааг салгаж ойлгох бидний зан чансаа харуул заахаа зан цаашгаа хүрэхээ таахаа таа Болот дэлгэн ганц хүн галаасан чинь 16 бадаг найрах тактик.